Энэ бүхэн нэгэн мөрөөдлөөс эхэлдэг. Байгаль технологийн хослуулсан эрүүл мэндийн үйлдвэрлэл бол Эрсагийн зүрх юм. Бид зүгээр нэг бүтээгдэхүүн үйлдвэрлэдэггүй. Бид тасралтгүй сайжруулж, хөгжүүлж байна. Өөрсдийн лабораторид хамгийн өндөр стандартын дагуу шинэчилсэн ургамлын ханадыг эрүүл мэндийн өндөр чанартай бүтээгдэхүүн болгон хувиргадаг. Үйлдвэрлэлийн бүхий л процесс бүрэн автоматжигдсан бөгөөд бид чанар, найдвартай байдлыг хамгийн өндөр түвшинд ханган ажилладаг. Туркээс дэлхий рүү тэлэн хөгжиж буй үнэ цэнийг бид хамтдаа бүтээж байна. Олон зуун нэр төрлийн бүтээгдэхүүн олон мянган метр квадрат үйлдвэрлэлийн талбайд алхам бүрийг хариуцлагатайгаар гүйцэтгэн ажиллаж байна. Ирээдүйд үлдэх цэвэр хүчирхэг тогтвортой үнэ цэнийг бид бүтээж байна. Эрса.